Сайхан амарцгаав уу. Би өрөө сайхан удлаа. Одоо удаггүй, тун удаггүй би гадаа гараад хэсэг жаахан ажил хийх шаардлагатай. Харин тэрнээс өмнө та нартай хамт Эхлэл номын нэгдүгээр бүлгээр дахиад жаахан үргэлжлүүлж үзье. Одоо бид нар түрүүчийн удаа дөрөв дэх өдөрт ертөнцийн эзэн шугам юу бүтээснийг бид нар харлаа. Одоо өнөөдөр тав дахь өдөр бас зургаа дахь өдөр, тэр хоёр өдрийг үзэж эхэлье. За, Эхлэл ном одоо нэгдүгээр бүлэг одоо 20 дугаар зүйлээс би уншъя. Эхлээд 20-оос 23 хүртэл. Улмаар ертөнцийн эзэн хэлэхдээ: Далай тэнгисийн уснаас амьд амьтад сүрэг сүрэгээрээ бий болцгооё. Газар дэлхий дээгүүр буюу тэнгэр огторгуйд жигүүртэн шувууд хайлан нисэх болтугай гэв. Ингээд ертөнцийн эзэн далайн аймшиг том аварга биднүүд болон усанд өмбөн сэлж байдаг төрөл бүрийн амьд биднүүд жигүүртэн шувуудыг бий болгожээ. Улмаар энэ бүхэн хэр зэрэг сайхан болохыг ертөнцийн эзэн харлаа. Ертөнцийн эзэн тэр бүгдийг ерөөхдөө: Үүр төлтэй байж үнэр өлгөн болоод далай тэнгисийн усыг дүүргэцгээе. Газар дэлхийд жигүүртэн шувууд үе олноороо бий болцгооё гэв. Ингээд шөнө болж улмаар өглөө эхлэн тав дахь өдөр өнгөрлөө гэж байна. Тэгвэл энэ тав дахь өдөр бүтээгч эзэн тэнгис далайд байдаг амьд бүгдийг бүтээсэн. Нэгдүгээр, хоёрдугаарт нь газар дэлхий дээгүүр жигүүртэн шувуудыг бас бий болгосон байна. Сонин одоо хувьслын онол болохоор одоо загас шувуу мөн бүх амьтан нэг л жижиг юмнаас гараад тэгээд хувираад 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 өөр өөр төрөл болсон гэж ярьдаг. Харин Библи болохоор шал өөр. Библи болохоор ардчилан ертөнцийн их эзэн бүр анхнаас загас шувуу бүх амьтан төрөл төрлөөр нь бий болгосон гэж өгүүлсэн байдаг. Амьтан бүрийг хэрхэн өсөн мөн амьтан бүрийг хэрхэн өсөн үржих одмын иж бүрэн санатайгаар бүтээсэн гэж байна. Бид нар сая уншсан үүр төлтэй байж гэж байна. Тэгвэл амьтан бүрийг хэрхэн өсөн үржих одмын иж бүрэн санатайгаар бүтээсэн гэсэн. Тэгвэл бүр анхнаас угаасаа амьд бүгдийг бүр анхнаас төрөл төрлөөр нь тус бүрэн ялгаатай бүтээгдсэн юм. Одоо энэ бол ертөнцийн эзний ажил. За, цаашдаа тэгээд зургаа дахь өдөрт бас орж үзье. Бид нар Эхлэл нэгдүгээр бүлгийн 24-өөс уншъя. Улмаар ертөнцийн эзэн хэлэхдээ: Газар дэлхийгээс төрөл бүрийн амьд амьтад бий болж, мал сүрэг, хэвлэр явагчид, мөлхөгчид, араатан амьтад төрөл төрлөөрөө бий болцгооё гэхэд тэр ёсоор нь болжээ. Тийнхүү ертөнцийн эзэн газар дэлхийд төрөл бүрийн араатан амьтад, мал сүрэг, хэвлэр явагчид, мөлхөгчдийг бий болгоод энэ бүхэн нь хэр зэрэг сайхан болохыг харлаа. Одоо тэнд түр зогсъё. Тэгвэл зургаа дахь өдөр эхлэхэд ертөнцийн эзэн юуны түрүүн газар дэлхий дээр амьдардаг төрөл бүрийн амьтныг санаачлан бодоод бий болгосон юм. Энэ талаар бид нар дахиад хэлмээр байна. Бүгд нь өөрийн төрлийг тээн үржих чадвартай байсан. Тухайн төрлийн дотор олон янзын үлдэр бий болдог боловч тэд ямагт өөрийн төрлийнх хэвээр өөрийн төрлийнх хэвээр байдаг. Өөрөөр хэлбэл нохой гэсэн амьтан болохоор олон үлдэртэй, харин чигээрээ нохой. Нохой өөр төрлийн амьтан болж хувирахгүй, хэзээ ч хувирахгүй гэсэн юм. Би дахиад тэрийг хэлмээр байна. Тухайн төрлийн дотор олон янзын үлдэр бий болдог боловч тэд ямагт өөрийн төрлийнх. Хэвээр байдаг гэсэн юм. Нэг чухал зарчим байна. Ертөнцийн эзэн өөрөө энэ бүгдийг бүр анхнаас төрөл төрлөөр нь бий болгосон байна. За, тэгээд цаашаа уншъя. Одоо би 26-аас уншъя энэ Еврей 6 дахь өдрөд. Улмаар ертөнцийн эзэн одоо манайхныг дуурайлан өөртэйгээ төстэй хүн төрөлхтнийг бүтээе. Тэдгээр нь далайн загас, тэнгэрийн шувууд, мал сүрэг, хөрс дэлхий болон түүний дээр амьдарч буй бүх хэвлэр явагч мөхөгчдийг захирч байх болтугай гэв. Тийнхүү ертөнцийн эзэн өөрийгөө дуурайлан хүн бүтээж, тэднийг ертөнцийн эзний дүр төрхтэй адил бүтээснээр энэхүү эрэгтэй эмэгтэй хүн бий болжээ гэсэн. Тэгвэл хамгийн сүүлд 6 дахь өдөр хамгийн сүүлд одоо хүнийг бүтээсэн гэж байна. Одоо хүртэл бид нар харсан, одоо хүртэл ертөнцийн эзэн энэ газар дэлхий хүнийг амьдруулахын тулд, олон амьтдыг амьдруулахын тулд янз янзын бэлтгэл хийсэн байсан. Харин одоо ертөнцийн эзэн бусад амьтдыг бүтээгээд тэгээд хүнийг бүтээсэн байна. Тэгээд хүнийг бүтээхдээ бид нар сая уншсан нэг онцгой юм бичигдсэн байна. Өөрийгөө дуурайлан өөртэйгээ төстэй хүн бүтээнэ гэсэн. Тэгвэл хүн болохоор, хүн төрөлхтөн болохоор бусад амьтдаас шал өөр. Хүн бүр өвөрмөц, бүр онцгой бүтээл юм. Тэгээ ертөнцийн эзэн хүнийг бүтээхдээ өөрийгөө дуурайлан өөртэйгээ төстэй ийм байдлаар бүтээсэн гэж байна. Тэгвэл мөнхийн эзэн өөрөө бодит бие байхгүй. Агуу сүнс юм. Тэгвэл өөрийнхөө төстэйгээр хүнийг бүтээсэн нь гэж юу вэ? Одоо өөрөө бодит бие байхгүй болохоор, за, тэгвэл бодъё. Мөнхийн их эзэн болохоор өөрөө оюун ухаан ихтэй. Бодож сэтгэх чадвар ихтэй. Тэгвэл хүнийг бүтээхдээ хүн бас оюун ухаанаараа ертөнцийн эзэнтэй төстэй бүтээгдсэн, ертөнцийн эзэн төстэй болсон. Хүн оюун ухааны хувьд маш өндөр чадвартай. Сэтгэн бодох чадвартай бөгөөд санаа бодлоо бусдад үгээрээ дамжуулах чадвартай. Бусад амьтанд тийм юм байхгүй байна. Мөн одоо мөнхийн эзэн агуу сүнстэй, агуу өөрөө агуу сүнс юм. Тэгвэл хүнийг бүтээхдээ хүнийг үхэлгүйгээр үргэлжлэн оршин сүнстэй бүтээсэн. Бид нар энийг бас зөвөр ойлгомоор байна. Хүмүүс бид нар яг ертөнцийн эзэнтэй адилхан биш. Ертөнцийн эзэн урьд мөнхөд байсаар байсан. Мөнхийн их эзэн болохоор бие дааж мөнхийн мөнхөд оршдог. Тэр хүмүүс бид нар тийм биш. Гэхдээ бид нар сүнстэйгээр бүтээгдсэн. Тэр сүнс маань тий үргэлжлэх юм. Үхдэггүй юм. Бусад амьтан тийм биш. Бусад амьтанд сүнс байхгүй. Харин хүн л ертөнцийн эзэнтэй энэ талаар төстэй байгаа. Мөн хүн бүр өөрийн гэсэн зан араншинтай, онцлог шинж чанартай бүтээгдсэн байна. Өөрийн гэсэн хувийн онцлогтой. Мөн хүн зүрх сэтгэлээр мэдрэмжтэй. Тэд сайн сайхныг ойлгон мэдэрч болох юм. Чин зүрхнээсээ талархах чадвартай. Эсвэл заримдаа уурлан хайрладаг, жаргаж болно, заримдаа гуниглаж болно. Тэгвэл зүрх сэтгэлийн мэдрэмжтэй гэсэн юм. Таашаал авах чадвартай байна. Мөн хүн сонголт хийх чадвартай. Сэтгэлийн тэнхээгээр ялгаж бодоод дүгнэлт хийгээд тэд шийдвэр гаргах. Тэр хүн л тийм. Чадalтай. Тэгвэл хүн бүр онцгой хэзээ ч давтагдашгүй өвөрмөц бүтээл. Өрийнгээсэн сүнстэй, хувийн онцлог шинж чанартай. Тэд энэ бүх чадвар болохоор ертөнцийн эзний мөн чанарын тусгал юм. Бүтээч эзэн хүнийг хүн төрөлхтнийг бүтээхдээ хүнд өөрийнхөө мөн чанараасаа өчүүхэн ч гэсэн хэсгийг хуваалцаж өгсөн байгаа. Тэгээд түрүүн бид нар нэг чухал юм хэлсэн байсан. Бид нар энэ орчлон ертөнц, бид нар энэ амьдралыг яг зөвөр ойлгомоор байна. Тэгвэл яг энэ бүгдийг зөвөр ойлгохын тулд юуны түрүүн бид нар орчлон ертөнцийн эзэн байдаг гэдгийг бид нар мэдэх ёстой. Ийм агуу эзэн байна. Энэ бүгдийг бий болгосон. Өөрөө эхлэлгүй төгсгөлгүй байдаг. Харин энэ орчлон ертөнцийг өөрөө бий болгосон. Энэ бүгдийг өөрөө захирдаг. Захирч байдаг. Харин хоёрдугаарт нь бид нар өөрсдийгөө бас зөвөр ойлгох ёстой. Хүн төрөлхтөн болохоор олон амьтдын дотроос зүгээр нэгэн биш. Харин хүн төрөлхтөн болохоор нэг онцгой бүтээл. Бусад амьтдаас шал өөр. Зүгээр хүн л бүтээч эзний дүр төрхтэйгээр бүтээгдсэн юм. Тэгээд бид нар ирэх удаа тэр хүний талаар дахиад жаахан цаашаа судлаж үзье. За, түр баяртай..